шихор шихгүйн цаг хүн болж төрсөн юм чин одох одохгүй хизваг үслэгүү цай гавлын дуучин болно гэж ерөөсөө ч өөрийгөө зүүдэлчиж байсангүй те. Ерөөсөө дуучин болно гэж бодчих явсангүй. Яг одоо үеийн хүүхдүүдийн насан дээр би дуучин болно гэж сонирхож байгаа энэ юм нь яг одоо миний тэр байга үед бол ерөөсөө байдгүй байсан. Би ч тэр үед бол тэгэл сургуульд байхдаа нэг спорт хэн л тэгэл хөдөлтөл нөхөл бөмбөг сагс мөс сөнгө атлетик гэж гүгэд идэг гэсэн болохоос ингээд урлагийн хүн болчихно чи болчин чинээ бодчих явсангөө. Тэгэл яг ерөнхийдөө холбоон сургалтын төвд орсноороо л одоо тэнд цаглагаа өгч юмч байсан, найз нөхдөө ч уулсан, тэгээ сайхан дуулаал хуурдаал тэнд л ер нь айгүй хэмг сурсандаа ер нь хөгжим гэж юу гэдгийг те яаж дуулдгийг тэгэл одоо ямар одоо хөгжмүүдийг яаж тоглох уу гэх юм уу те тэр бүх юм ингээд сурч ирсэн. Тэгэл бас гитар тоглоно, даралт тоглоно, бөмбөр тоглоно, ритм гитар тоглоно. Ер нь тэгэл даралт өгчмөд орчин. Бүх юм л тэнд байхдаа бас тодорхой хэмжээ сурсан л та. Тэгэл тэнд байхд бол голцоол тэгэл дандаа гадаа дуунууд уулдаг байсан болохоор тэрэндээ чих дуртай байж яасан чих тэрэн ч яасан ховорхон байсан тэгэл яасан ч дуртай байсан тэрэндээ. Ер нь аливаа нэг юм ховорхон болохоор хүн илүү их дуртай байдаг тий. Тэр утгаараа тэр үед бол тийм рок pop strat гэж ямар нэг хөлтэй юм байсан биш. Тэгэл нэг ихэнх голцуул дандаа гадаад энэ дуунууд сонсдог. Тэгэл тэр дуунууд нь ховор улддаг тийм байсан. Тэгэл тэрийг л хүн найз найзаасаа гуугаал тэгээ хоолж аваал сонсоол үг мөгийн чэйжлэл тэгэл дуулаал тэгэл явдаг байсан дөө ер нь бол. Дуучин даштангийн миний төрсөн өдөр зөө баярын цэнгүүн 2005 оны 12 дугаар сарын 15-нд 19 цагаас UB Pulse-ийн концерт их танхимд ганцхан удаа болох гэж байна. Энэхүү баярын цэнгүүнд Дуучин Арина, Сарантуя, Харсарна, Хурд, Никитон, Камертон, Наминтал, Жахплан, Байсгалын, Бүлмэвай, Отхо, Наминирд, Нисванис, Худан, Наминжин, Хин давлгаа оролцсон аяд дугаа өргөн барих болно. Ерөнхий зохион байгуулагч STS2, Nature Sound 2. Ивент төлөвч, Насны зам компани, Civic Plaza, Чингис хаан Зочдмутов, MCS, Алтан халиу трейд компани, мэдээлэл ивент төлөвч, UBS, Монголын үндэсний телевиз, TVUS, STV, UBS Music, Hit Entertainment, Music in Mongolia, M-Galaxy, 12 давхар, Үчин хэмнэл, Hero Entertainment, 98.9, 99.3, 103.6, 107 радио станцууд. Тоглолтын дасгалын Hi-Fi Records-ийн бүх салбаруудаар UBS Pulse-ийн касаар худалдаалж байна. Ялгынгүй мэдээлэл 9525 2122 дугаар утсаар олгож байна. Монголын шилдэг одод нэг тайзан дээр дуучин даш дондог. Миний төрсөн өдөр зөө баярын цэнгүүн. Тач ч өвгөө саарл гудамж гэдэг дүү маань болохоор гүр өдрөх үг босгоч авын ая юм дөөга. Тэгэд энэ нөгөө жүжигэн зориулж анх дуулжсэн. Гэхдээ энийг юу ясал та нөгөө гэрт байж хатл орой байж хатл үрж ирээл дуудаал тэгэл дуугаа сонсоодохыг л тавчгтаа гараал явсан чинь. Сонсцоо тэр чигэр нь тэгээд чаашаага тэр чигт нь энэ ирж дуулаад бүр туусгаад тэгээд гарч ирсэн тоолт. Нилээн шинжэнгөө сууж гэхдээ гайгүй бас нэг 2 цаг ахсэртэл ноцтолтол гарч ирсэн. Гайгүй тулсан. Тийм энэ нь бол энэ тоглолтын дээр дуулагдах байх тийм үү? Одоо дуулагдана. Тэгээл одоо бэлдгэлээ. Тэгэхээр яг одоо энэ дооны хаэсгээс бас үзэгчдтэй бас дуул сонирх болохгүй бэлдэг. За тэгээ. Thank you.
чи намайг үлдэн бэ? Салих мэн надад үнэнийг ширнэж, нададан хэлэнч, үнэнийг ширнэж, намри Наддан шивнэч, аврын сүлчин цасан, бороо болон чигэрхээ, хайр ирнэ гэдгэнч худлаа юм уу? Ягаад чи надаас холдон вэ? Надад үнэнийг ширнэж, наддан хэлэж, үнэнийг дулгаанч, хаврын сүлчин цасан, бороо болон шивэрхээ, хайр ирнэ гэдгэнч худлаа юм уу? Тэр тоглолтын дээр одоо манай одоо Монгол тус алтартай сайн харин жиров хөгжмийн зохиолч тийм хөгжимчд оролцсон. Жишээл одоо энэ байдрыг байна. Төрөө байна тий. За тэгээд манай гитарч отгоо байж байна. Бас гитарч бука байна. Бөмбөр дэр цом ах байж байна. Мод сантана дэр манай жиригээд одоо шин залуу байгаа бас перкашн тоглодог. За тэгээд хоцор ах маань бас акустик гитар тоглож байгаа. Та өөжгөө байна тий. Халиун байна. Гэл их л олон хүн байна шүү дээ тий. Бөөнөр л та тэгэл нийлж байгаа л. Нэг сайхан тоглоодох хэрэгэл үзэл байна. Тэгэхээр таны одоо өмнөх тоглолт болох White Album тоглолт өнөхөр сайхан болсон байсан. Тэгэхээр энэ удаагийн тоглолтод ер нь дуучдаас яг ямар дуучид оролцох вэ? Гэчний дуучид ер нь оролцох бол ер нь тоо гарсан болоо. За дуучид ер нь тэгэл хар сарна, нектон, камертон, номентас, даруна, сара, за тэгээд дуучин хулан, бүрнээ баяр тий. За тэгээд нисванис, альтернатив утгоо гэл. За тэгээд манай шинэ дагуулгаагийнхан байна тий. Сара байна, ингээ баг л усд байна тө, зөндөл хүм байна. Тэ дуучид тэр болгон гоцол дуучид өнөөдөр Монголд байгаа энэ одоо манай даашг байх шүү дээ. Тэгэхээр энэ холон хүнтэй хамтарч дуулаад эддэггүй. Яг л энэ дуучин бол өөрөө дуучныхаа цар хүрээгээр, хоолойныхаа чадваар, техник ур чадвар, тэр бүх юмараа бас дуучтай бас их таардаг. Тэр болгонд бас дуучинтай хамтарч дуулахад тэрнийг тохирдог байхгүй юу? Тэгэхээр өнөөг үүгээрээ хонцлогтой. Тэгээ би хамгийн гол даашгийн тоглолтоос би юу болж хараасаа гэж хүсэж байгаа нь үнэхээр дуучин хүний хөдөлмөр амьдаар дуулахад, амт хөвчөмтэй дуулахад даашгийн тоглолт бол ганцхан яг өөрөө дуулахаа
дуулаад дуучныхаа уур чадвар, тэр техникийн цар хүрээ, тэр зэрэгтэйгээ үзэгчтэйгээ ойрхон харьцах тэр бүх бүгдийг хийх гэж байгаа тоглолт учраас энэ тоглолтоос бол манай залуу дуучид шинэ гарчж байгаа уран бүтээлчд маань энэс их олон зүйлийг олж хараасаа. Ягд бол бас ойрд эрэгтэй гоцол дуучны солист дуучны тоглолт болсонгүй шүү дээ. Тэгэхээр энэ маань даашгийн тоглолт. Түгэрч байхгүй одоо энэ зах зээлд бас эрэгтэй дуучин дутагдж байгаа. Ийм үед залуу эрэгтэй дуучдын тоглолтыг илүү хүзээсэй. Дуучин болох тухтай сонирхолтой тэр хүмүүс бүгд үзээсэй гэж өгсөж байна. Ер нь бол зөвхөн бүгд л өөр юм гэсэн түүхтэй л тэ янз бүр зарим нь их амархынч бүтцсэн байгаа, зарим нь хүндж бүтцсэн байгаа. Зөвхөн тэр дотроосоо тэгээ хайртай гэдэг юм бол би одоо энэ үзлэн төгөлдөр их орон гэдэг дундаа их хайртай. За тэгээд охин гэдэг дундаа хайртай. За тэгээд одоо сүлийн дуунуудаас бол энэ тайчгч өгөөд бас арал гудамжтай их хайртай. Ийм байдаг. Тэр охин дууны клипийг үзэхэд бас их түүхийг төгөлж энэ тэгээ Ony Dog Production-аар хийлгсэн байсан. Энэ дууныхаа тухай клипийн тэнд хийлгсэн байсан. Тэгээ баг анхны клипүүдийн нэг гэж орох хэлж болох юм хаа. Ер нь хамгийн анхны клип шүү дээ Ony Dog-ийн. Тэгээ тэрийг одоо өөжгийн битэрийг баг гудамжинд явж яхад л баг оруулж ирэл шууд автсан юм дөө. Тэрнээс яг тэрэндээ зориулж говц мовц өмсөөчгүй битэр. Ерөөсөө л гудамжинд явдаг увцтайгаа л явж исэн чинь онон батл өрж ирэл. Кяс авчих кяс. Айгүй амархан гээл. Тэгэхээр нь л үгүй энэ одоо хувц мууц гэсэн бас үр зүгээр гоё гарах чинь. Тэгэл тэр байгаа увцтайгаа л гараал дуулал. Амхын тал тэр өмссөн цамц мумцаа энэ нэг нь яга дотроос нэг бодоол гэдэр зохиоцсон. Тэгэл үзчихсэн л та тэгэл тэр мэрийг бас янцлаа л тэгэл. Тэгэд тэр охин гэдэг дуусахлаар юу л да. Инх хоёр ах зохиож өгчсэн нь да. Тэгэд энэ бол хөтөнгөр хамтлагт одоо бид нар шинэ пенери ордонд орсон байх байтлаа ах зохиож өгчсэн. Тэгэд энийг дажгүй сайхан аранж рок хийгээд тэгээд тэр үчинь ямар бичлэг мишлэг гэж байхгүй ш дандаа амт өгчмтэй толт өгсөн юм чи. Тэгээд дуулаал гаргасан тэгэл улсуудад айгүй ордон хөрсөн л тий. Тэгээд энэ дуу маань урт настай байна. Одоо энэ чинь баг 90-ад оноос гэдэг чи баг одоо 10 хэдэн жил амьд явчих шүү дээ энэ дуу тий. Тий. 90-ад оноос баг юу 20 жил үү? 20 жил баг энэ дуу маань амьд явж байна. Хүн болгоо одоо уултал мэддэг болохоор би бас баяртай. Таны клипүүд бас их өрмөц сонирхол болдгоо. Тэгэхээр ялангуяа одоо санахал юм чамаг гэдэг клипэн дээр тантай их төстэй залуу гардаг шүү дээ. Залуу таны залуу нас тоглосон. Тэгээ долгой ахнад одоо энэ дууг зохиож өгсөн. Над айгүйх таалагдсан байхгүй. Тэгээ би энэ дууг Berry White мэл маягийн тим стилээр тоглоул их гоё юм байна гэж бодсон. Долгой ах ч өөрөө Berry White-ийн шүтдэг үнэлтэй. Тэгээ яг тим маягийн стилийн дууг зохиож өгсөн. Тэр дуу надад их таалагдаад дуусан. Дараа нь тэрийг одоо энэ Logic Film-ийн клип болгож хийчихсэн. Тэгээ тэрэн дээр одоо
манай эхнэр битэрийг залуутай байж байгаа байдлаар дүрсэлж хийсэн байлээ те. Тэгээд цохон хэмжээний хөөрхөн болсон над айгүй их таалагдсан. СТВ 1 суугаар мөн СТВ 2 буюу СМЗ хөгжмийн суугаар мөн өөр Монголын хотын телевизээр элег нэгтэй монголчуудад мань хүрнэ. Тэгэхээр бас хэлэг нэгтнүүдтэй бас хандаж юу хэлэх вэ? За тэгэхээр манай одоо энэ ар Монголын мань одоо энэ стрэд рок бүпэн дуунуудыг айгүй сонсдог гэсэн дээ. Тэгээ би бас хаяа өөр Монголын зургтыг үзтгэл тээ. Тэгээ үзэхлээр бас ингээд тэр тайсан дээр тэдний рок хамтлаг дуучдуулж байгаа харагддгийг. Тэгээд яг одоо зарим нь бол яг одоо хурдтай их төстэй юм шиг тий. Тэг янз бүр байдаг л да. Тэгэл тэгэхээр яг хөө манай энэ байгаа ар Монголын маань рок pop бас тэнд их хүчтэй байт юм байна. Тэндээс айгүй их юмэг одоо энэ байгаа урлагаас манай айгүй их юмэг тэд рүү суралцдаг юм байна гэсэн тийм ойлголтыг би бас авсан. Ийм байна. Тэгээд яг өвөр Монголынхаа одоо энэ бас та урлаг уран сайхны рок попын энэ байгаа одоо тэнд байгаа дуулж байгаа одоодт нь тий. Одоо уран бүтээл өшөө сайн тойроорой. Өшөө их юм хийгэрээ тий. Гэж хэлмээр байна. Тэгээ энэ нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчд олондоо түмэндээ хамгийн гол нь эрүүлэн хац жаргал. Сайн сайхан бүхний хүсэн ерөө. Тэгээ дээр нь болох гэж байгаа шинэ жилийн мэндийг төрүүлээд өргөчээ. Тэр үед завгүй хөргөж чадахгүй байж магадгүй тий. Тэгээд 12 сарын 15 өдөр UB Blast болох миний тэр тоглолтыг ирж үзцгээгээрэй гэж хэлээ та. Дуучин даштангийн миний төрсөн өдөр зөө баярын цингү 2005 оны 12 сарын 15-нд 19 цагаас UB Blast-ын концертын их танхимд ганцхан удаа болох гэж байна. Яг нэг юм зүрх мэ. Мэдээлэл өгөөч. Юуки зохион байгуулагч Estus Nature Sound. Тавдлын дасгалын Hi-Fi Records-ийн бүх салбаруудаар UB Pulse-ийн каса худалдаалж байна. Илгэнгүй мэдээлэл 9525 2122 дугаар утсаар олгож байна. Монголын шилдэг одоод нэг тайцсан дээр дуучин даштанд миний төрсөн өдөр зөө.